Bir de ingede дэшин сааж ууж байна. Хараа энэ зайтай. Ганц ширхэг лойл дэсэн ч гэсэн нилээн зайтай ингэж ууяна. Ягаад гэвэл энэ лойл нь чинь ишин бүтүрхээ бүдүүн болох юм чинь. Тэгээ ингэж ууя боогод зангидж өгөөд нэг ороогод ингэ зангидж өгөөд тэгээд ингээд лойлныхаа шиг ороо чинь дэшин. Дэшин энэ дэр хараа энэ рүү ингэ саагаар нь ингэж ороод энэгээр гараад ирцэн ингэ шин ингэж ороож өгөөт. Тэгээд дэшин соогоод очно да. За ингээд дэшин соогоод очно. За тавхын бас ингэж боогод үцэрээ. За энд болохоор би нэг лойлыг оруулсан байна. Энэ хараа. Нэг лойлыг ингэж энэ хараа хуруу арга зайтай. Энэ ягт гэвэл энэ лойл чинь бүдүүрх юм чинь шин. Бүдүүрх учраас юм хуруу арга зайтай ингэж нэг ууж өгөөл. Тэгэл энийг ингээд дэшнэ. Ингээл ороогоол лойлоо ингээд ороогоол дэшнэ. Нэг чанга татахгүйгээр ингээд сайхан боочно. Тэгэл ингээд эн чинь ургаал ингээд том болоод ирэхээр нь энэ доор байгаа энийг ингээд зөвхөн татал тайлчих. Ингээд тайлаал. Ингээд тайлаад тэгээ дээрээс нь соогоод байгаа төгчин эндээс нь энэ хавьс нь ингээд дээшлүүлээд бүр өндөр ургаад ирэхээр нь зэрэг тэгээ соогод боож өгч олон. Тэгээд энэ нөгөө нэ заримдаа энэ лойл мойло даахгүй лойл нь нэгсээд ирэх үе тэр мэрийн ороогод тэгээл ингээд дээш нь олгоод уяад ич болно. За ингээд соогоо өрчнө. Хол зайтай ингээд хол байх тусмаа сайн. Ингээл татаад уучих шүү дээ ерөөсө. Ингээл. За тавхын тус амжилт хүсье.